Монголын хамгийн анхны ухаалаг үндэсний видео наадмыг хийж байна. Хэрэг та ухаалаг үндэстэй бол яг одоо бүр түүлээрэ. Гран при шагнал 5 сая төгрөг ухаалаг үндэс мөн оролцогч бүрд G-Mobile-ийн 399 үйлчлэний 2 гигабайтын дата хэрэг билгэлнэ. Бүтээлүүдийг 10 дугаар сарын 21 хүртэл бүртгэж авах бөгөөд шилдэг бүтээлүүдийг 10 дугаар сарын 21-ээс эхлэн нэгэн зэрэг Facebook хуудсанд байрлуулж хамгийн их лайк авсан нь ялагч болно. Smartphone Video Festival 2022.